За тэгэхээр үзэл баримтлалын хувьд хилэлцээд дэмжээд тэгээд боловсруулалтын багц хуулинд шингээд ингээд явна. Би даасан юм хууль гарахгүй гэж ингэж ойлголоо. Сая хууль санаачлагч нар ч тэгж ярьж байна. Тийм ойлголттойгоор бол хэлцэх хэсгийг нь бол одоо ингээд дэмжиж явах юм байна гэж би бол тийм ойлголттой байна. А ер нь бол өнөөдөр Монголынхоо боловсруулалтыг бид нар одоо бас нэг дүгнэж хүн болгонол боловсруулал ярьдаг болж байгаа л доо. Тэгээ Монголынхоо боловсруулалтыг байнга доош нь хийн, муулна. Тэгээ тэр Монголынхоо боловсруулалтыг тэгээд яаж сайжруулах, яаж засах юм, яг алдаа оноо нь юундаа байна гэдэг асуудал дээр болохоор яг тийм тоомтой гаргалгаа шийдэл ярьдаг хүн байхгүй. Шүүмжлэх амархан шүү дээ. Өнөөдөр Монголын боловсруулалтын салбарын үйл ажиллагаа жигд хэвэн явж байгаа. Төрөөсө олгож байгаа тэр жаахан мөнгөөр харин ч Монгол улс Монголын төр засгаас боловсруулалтын салбарт энэ зах зээлийн эдийн засгийн хүнд шилжилтийн хүнд хэцүү үед ч гэсэн санхүүжилтийг бас боломжийн хэрээр ингэж олгож явж ирсний хүчинд өнөөдөр ийм байдалтай байна. Өнөөдөр дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын боловсруулалтын байгууллагаар олгож байгаа боловсруулалтын чанарыг өнөөдөр бид нар нэхэж байгаа боловсруулалтын салбараас. Тэгэхээр бид нар эхлээд бас ямар асуудал байна, ямар тулгымцсан асуудлууд байна, энийг бид нар төр засгаас шийдэж чадж байгаа үлээгүй үлээ. Багш нарын нийгмийн асуудал ямар байгаа үлээ. Цалин хөлс, ажлын ачаалал ямар байгаа үлээ. Ажиллах орчин нөхцөл нь ямар байгаа үлээ гэдгийгээ бас эргэж харчаад тийм юм аа бас нэх ёстой юм байна. Монгол хүн болгож хүмүүжүүлэх, төлөвшүүлэх асуудал ганцхан сургалтын байгууллагын асуудал биш шүү дээ. Хууль баталснаар тийм болчихно гэж байхгүй шүү дээ. Хаан байгаа эцэг эхчүүдийн тэр оролцоо. Өнөөдөр ингээ хүүхдээ хаан явж байгааг нь ч анхаарал тавьдаггүй, гэртээ гэрийн даалгавраа хийж гинүг үгүй гэдгийг ч анхаарал тавьдаггүй эцэг эхчүүд ямар нэг асуудал болохоор хүүхдэн жаахан сурлага нь муудахаар багш руу буруутгадаг, сургалтын байгууллага руу буруутгадаг томооро энэ Монголын боловсрал дампуурлаа гэж ярьдаг байхгүй юу? Тэгэхээр бид нар бол юмыг хоёр талдаа ингэж харж үзэх харах ёстой юм байгаамаа. Тэгэд гишүүд маань энэ дээр бол бас наантай цаантай хандаж энэ боловсруулалтын салбарын багц хуулийн хилцүүлгийн үеэр бас энийг бас нэлээд сайн ярилцах байх гэж бодож байна. А саяны энэ мөнгө хөргөл гишүүний ярьсан дээр хилцүүлгийн тухайд бол засгийн газар руу ороагүй байгаа хуулийн төсөл дээр юу гэж их хурл хилцүүлэг явуулах вэ? Засгийн газар салбарын яам байнгын хороотойгоо хамтар шарын санаачлаад хууль өргөн барихаас өмнө байнгын хороотойгоо хамтарсан хилцүүлгийг явуулж байгаа шүү дээ. Аянда өргөн баригдаад ороод ирэхээр их хурл